Тав бол яг тийм биш. Тав гэдэг нь арай өөр юм байна. Тэгээд энэ болохоор дуустаа тийм их хэрдөө тийм хөөр дуустаа очиад сонгодог хөдөлгөөн бол хөдөлгөөн хөдөлгөөн хэрэглэхгүй. А зөвхөн жаз тэгээд зарим рок хөдөлгөөнүүдэд бол классик хөдөлгөөн болох тохиолдол энэ хэсгийг бол тэмцэж ашиглах тийм тохиолдол байдаг. За эдгээр болохоор одоо хөдөлгөөний маш олон үйлдэл байгаа. Тэгээд хамгийн том одоо төлөөлөгчдийн гараж ирсэн. За энэ болохоор нэгэн зүйл гарч ирсэн. Primary гэдэг тийм шилэн болсон хөдөлгөөний үлдвэрийг ер нь ингээд заавар дизайнер ийм болсон. За тийм харагдаж байгаа нэг андарних таамийн рико дээдлийнх нь болохоор ордын Петето гэдэг ийм үлдвэрийн болсон байна. За Монгол орос андарны нэлээд төлөв хэрэгэлдэг. За тэгээд судалгааны хэсэг бол би зөвхөн нэг ийм мэдээлэл цуглуулах мэдээлэл би одоо тийм зарчмалтай байсан боловч нэг бүхний шинэ зүйл гарч ирсэн юм хийхсэнээр за ерхий хүмүүс одоо нэрэн дүндээ пикс гэж ярьдаг. За энэ нь болохоор хуруу хэлд өртөн тохиолдол. За тэгээд тухайн цаг үеийн буруу бол амьсгалын буруу хариултад шалгаалж үздэг. Тэгээд энийг болоод манай сургуулийн оюутны сургуульд ер нь бол юу гэж дүүхээр болно болж хийх үүрэг гэж үздэг. За энэ нь бол одоо энэ сургуулийн хувьд бол жоохон ташаа ойлголт юм шиг санагдсан. Яг гэвэл бэлтгэл хийж байгаа хугацаараа мэдээж тоглол тайлбар хийх чухал мөрөд бүхэлдээ яг бэлтгэл хийж байгаа хугацаараа л ордог. За бэлтгэл хийхэд ямар ч кикс дуусгүй байсан бол яг тухайн тоглолтын үед болоод кикс дуусдаг. За энэ бол нэг одоо тухайн оюутны сандалснаас болоод дуусахны одоо байдал өөрчлөгддөг. Амсаа одоо ингээд нэг сандалснаас бол бүрэн ахгүй байх зэрэг тийм. Тэрнээс бол буруу хайлт нь хийхдээ бол ингээд өөрчлөгдөж байна гэдгийг бас гаргаж ирсэн. За энэ тэгээд за. Тэгэхээр энэ бол тухайн дуурах гэж байгаа ноотнуудаа шал өөр тийм чахалсан дуу гардаг боловч кларнет үлгийн булаан хэсэг ирээ ноттой бол тун ойр дуурдаг юм байлээ. За үнэлт нь бол энэ их судалгаа хийснээр хөгжмийн үүсэл, за төвөн хөгжөөс тэгээд хөгжлийн талаарх мэдээллийг олох бий болсон. За тэгээд одоо бол кларнет үлгийн маш боловсруу болоо. Анх бол ганцхан октавын цаг үедээс бол одоо дөрөв октавын цаг үедээ болсон. За дөрөв октав гэдгийг нь харуулж байгаа юм. Курпецгийн кланитик концертээр кадент хэсэгтэй энэ гэдэг дөрөв октав байна. За ер нь кланит бүлгийн дөрөвс илүү октав цаг үе байх боломжтой. За хөгжмийн тохиолдолд бол тийм бичигтэй болчаа зөвхөн ингээд дөрөв тань доош одоо дээр тохиолдол ашигладаг. За баярлалаа. За та бүхэн асуулт нэлээд байна. Байна уу? Ритмэд сонтой яг сэтгэлтэй болсон байх. Та бүхэн сэтгэлийн байхаа. Анхаарал 1960-ийн хүчин мөчийн дараа сургуулдээ Оросоос одоо хоёр яг тохойд одоо Орос мөчлөөр ирсэн байсан. Тэгээд хоёр тийм Орос одоо үхлийн хүчний мөчлөлтэй нэрж болоод тэгээд зааж хэлсэн байсан. За, өөр асуулт байна уу? Тэгэхээр маш нэг өглөө хөдөлмөрийн тэмдэглэлч гамбатар байна.
Тэгээ манай тэр оштой энэ ажилла үзүүлсэн үү? Аа. Нэ, ингээд харахад бол хиймээ мөнх чиглэл тийм ээ. Мөнх чиглэлийн энэ ажил бол ерөнхийдөө чи мэдэрхгүйс болохоор авахгүй тийм ээ. Мэдэрхгүйс дүнгийн ингээд бас юм сэтгэл болоо өөрийнхөө талаар мэдээлэл цуглуулах маягийн ийм ажил болсон байна гэж харагдаж байна. Тэгээд цааш төлөвшөө гүнзгийрүүлэхэд ингээд тийм ээ. Бүх судалгааны хэрэгцээ одоо бүрэнд авч үзэх хэрэгтэй. Одоо өнөөдрийн хувьд бол мэдээлэл цуглуулаад тэгээд мандруу төвч өөр хэлсэн тийм ээ. Дүр мөртөө одоо бас мэдээлэл өгч зөвлөх таа гэж хэлсэн. Тэгэхээр одоо шинэ цааш нь бүр нарийн яг энэ арга зүйн одоо судалгааны арга зүйн арга барилгыг ашиглаад энэ сэдвээ шиг үзгийг үлж судлах хэрэгтэй байна гэж хэлсэн. Би бас нэг юм хэлчихье. Чи нөгөө биений тухай юм биений тухай ярьж үлдэх гоё юм шиг байна. Би одоо хамгийн их таамаг авчихсан. Энэ бол нэг юм. Зорилгыг өөрийнхөө хэлбэрийг хилцүүлэх гэж чинь бол мэдүүл бас аяатын хадаа маш том амжилт. Тийм болохоор өшөө цаашаа ерөн судлалын ажилд өндөр амжилт үзье. Би болохоорэ. За баярлалаа. За дараагийн. Итгэж байна уу насаа. Хүчин уран дээр чинь зөв үүдээ хэлдэг байсан юм да. Монгол ардын аялалд тоглоом наатай. Айлгууд тоглоомд орчин үеийн хүмүүсээс энэ бас нэг буруу сэтгэл болсон байна. Монгол ардын айлгууд тоглоом наадгаа гэсэн сэдвийг авсан байгаа. За, энэ хүс сэдвийг авсан ерөнхий нэг гол шалтгаан нь та бүхэнд төгөлөө гэсэн дээр баг. Энэ яг ямар учиртай үйл бол өнөөдөр 21-р зууны хүүхэд залуучууд бидний уг дэндэс өөр өмнө тоглож ирсэн том тоглоом наадгаа Монгол ардын тэр айлгууд тоглоом одоо юм устдах төвшөнд орсон байна. Яагаад гэх юм бол өнөөдөр яг бидний дүү бид нар өөрсдөө ч гэсэн Монгол ардын аялал тоглоом надад юу байгаа юм бэ гэж асуухад хариулсан том цог. Тийм учраас энэ хүмүүс идэг ер нь нөлөө очиж аваад тэгээд 12-р сараас эхлээд 5 сарын хугацаанд та одоо бүх юм судалцаар яваа. Тэгээд энийгээ цааш юм илүү судалцаар явах болох гэсэн юм. Судалгааны яг гол объект болоод ажиллаж байгаа. За, ерөнхий хураалгыг бол манай ардын бол олон мөнгө жилийн турш бүтээсэн соёлын үнэн төвийнхийг бол Монгол ардын боломжлог тоглоом наад байна. За, монголчууд өвөг дээдээсээ өргөж авсан 15 төрлийн боломжлог тоглоом наад байна. Монгол ардын тоглоом наадгаа болохоор ард түмний ард амьдралыг тод томруу тусгасан байдлаас гадна хүүхд залуучуудыг нарийнлаг журам сахилах бат төсөөр хатуулжултаа ах захаа хүндэтгэл дүү хүмүүстэй хүн болоход төлөвшөөд ингээд том онцлогтой байна. За, энэ төвөр өмнөд гарч байгаа цөв хаях шага харва дэмбэ гэдэг нь болохоор ерөнхийдөө Монгол ардын аялгууд гурван тоглоом байгаа. Аялгууд тоглоом наадмуудаас энэ гурыг би сурталж аваад яг энэ гурван дээр зорилгоо тавиад энэ дээр одоо таарах хүмүүс цаашаа хавлан дэлгэрүүлж явах болно. 21-р зууны хүүхд залуучууд баг батлын наснаас эхлээд хүн тоглоом хийж, хүнтэй хэлдэг үсээр харьцах, архитам хэрэглэж интернет тоглоом дондож байгаа нь мэдэн мэдээлэл бид бүхэн өдөр болгон сошиал ертөнцөөр телевизээр өндөр болсон сонсож байгаа. Монгол тоглоом наадгаар энэ яг яагаад энэ сургуульд орд үндсэлтээр энийг оруулах гэсэн гэх юм бол Монгол тоглоом наадгаар тоглож үзсэн бидний өв аав ээж ахагч нар маань хүний хүнслэг соёлтой, хүний хайрлах ухаантай тийм хүмүүс байсан. Тэрний яг суурь нь юу гэх юм бол бид нар Монгол